дэлхийд яг одоо хүүхд бод олон залуучууд руу, жирэмсэн эмэгтэйчүүд руу туршигдсан одоо цорын ганц вакцин өнөөдрийн байдлаар байгаа тийм ээ. Энэ бол Pfizer вакцин байгаа. За тэгээд бид нэр Pfizer вакцины хилцэл бас амжилттай явагдаж байгаа. 2.5 сая одоо Pfizer вакцины хилцлийг засгийн газар амжилттай хийсэн байна. За эхний 100 мянга орж ирсэн. За ингээд энэ ирэх 7 хоног гэхэд 250 орчим мянга орж ирнэ. Тэгэхээр яг вакцины хүртээмж болон одоо хүн амтайгаа харьцуулах тул бид нэр бол вакцины бараг илүүдэлтэй уусалчж байгаа. Одоо бидний хувьд тэгээ одоо ер нь бол тооцоод үзэхдээ бидний хувьд одоо бараг 300 орчим мянга 350 орчим мянга вакцины нөөцтэй. А цаашлаад бидний хувьд бол одоо 1.2 яг би 2 дугаар нь бодоод байна тийм ээ. 1.2-оос 1.5 орчим вакцины нөөцтэй ийм төсөл үүсэн. За гэхдээ энийг бид нар яагаад хийж байгаа вэ гэхээр вакцины жуулчлалт өөрөө одоо нийт иргэдийнхээ дийлэнх хувьд нь яваад үр дүн гарсан тандал цунталгааг бүрэн хийсэн улс төрхөд нэгч байхгүй. За энэ маань өөрөө хоёр улсын нэг нь манай улс болчихж байгаа. Тэгэхээр 6 сарын одоо 22-нд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бас бидэртээ уулзсан. Тэрний үүгээр эрүүл мэндийн салбарынхантаас уулзсан. Вакцины жуулчлалт хамгийн идэвхтэй явж байгаа улс маань өөрөө Монгол улс болчихж байгаа учраас энэ дээр гарч байгаа одоо тандал цунталгаа энэ бүх зүйл Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвхөн Монгол зориулж биш энийг олон улсад зориулж судалж байгаа. А энэ судалгаан дээр гарч байгаа үр дүн болон энэ бүх асуудлууд маань бусад улсуудад бид нэр илүү одоо кейс болох ийм одоо зайлшгүй шаардлагууд байгаа юм аа. Тийм учраас бидний хувьд өнөөдрийн дүгнэлт бол нэг ийм байдалтай байна. Тийм учраас одоо цаашдаа бид яах вэ гэхээр мэдээж Pfizer болон бусад вакциныг бид нар одоо үлдчихэж байгаа хэсэгтээ яаж хийх вэ гэдэг тал дээр Дэлхийн эрүүл мэндийн байгууллагатай болон бусад байгууллагатай нэгт хамтарч ажиллах шаардлага үүсэж байна. За гэхдээ мэдээж энэ дээр бид нар туйлын болгоомжтой хандна. Америк нэгдсэн улс, Канада болон Европын холбоо яг одоо хүүхд залуучууд вакцин жуулах тал дээр бидний өмнө явж байна. За бид нар тэр байгууллагууд дээр тэр улсуудад гарч байгаа нөхцөл байдлыг маш анхааралтай ажиглаад гэхдээ бид нар вакцина татан авцсан байх нь бол өөрөө чухал юм а гэдэг ийм стратегтэй ажиллаа явж байна. За эрдэмтдийн судалгаагаар нэг таатай мэдээллийг бол өгч байгаа. А энэ нь юу вэ гэхээр хоёр дун вакцинд хамрагдсан нөгөө иргэдийн тоо нэмэгдэх тосом тохиолдлын тоо багасгах ийм одоо график руу явна гэж байна. А энэ маань өөрөө 6 сарын 15-наас эхлээд мэдэгдэж эхэлнэ. Гэсүг одоо нөгөө нэг хоёр дахь дунд хамрагдж байгаа иргэдийн маань тариулж байгаа хугацаа 6 сарын 15. Тийм учраас 7 сарын 1-ээс эхлээд ерөнхийдөө тохиолдлын тоо одоо манай улсын хувьд бол буурах. А энэ нь өөрөө вакцины нөлөө байх. Вакцин 75% үйлчлсэн тохиолдолд тохиолдлын тоо буурна гэж эрдэмтд тооцож байгаа юм. За гэхдээ өнөөдрийн байдлаар бол вакцины үйлчлэл бол 80-аас одоо өндөр түвшинд явж байгаа гэдэг дүгнэж байгаа юм. Тэгэхээр бас ийм таатай дүгнэлтүүдийг бол өнөөдөр ингээ ярилцаад за эртлогийн засгийн газрын хуралдаанаас ахвуулаад бидний хувьд бол одоо нэгэнтэй вакцины жуултын зорилтууд хангалттай байгаа учраас за бусад одоо томоохон зорилтууд дээр бол бас илүү их анхаарна гэсэн үг. Нэг үйлдэл энэ бол Pfizer-ийн хилцэл тал дээр засгийн газар илүү анхаарна. За орон нутгийн одоо хоёрдугаар тун тал дээр илүү анхаарна. За мөн одоо бусад улсад явж байгаа энэ бусад одоо COVID-19 зэрэг юм халдварын судалгаанууд бас гарч иж байгаа. Нэг үүрэл ийм эрсдэл үүсэхгүй гэдэг. Тэрэн дээр засгийн газар бас нэлээдгүй их одоо анхаарал хандуулж эрдэмтдийн багийг томилж ажиллуулахаар ийм шийдлүүр ийм дүгнэлт рүү ер нь ерхий сайдын хувьд бол хүрч байна гэж ойлгож байна.